Сайн уу? Миний охины хараа өсөө хоёр бодог болсон. Уснаар цачлаа. Миний охин өнөөдөр хамгийн анхны swimming class авна, усан сэлэлтийн хичээл авна. Тэгээ одоо битэр тийм swimming school руугаа явах гээд билчжээ. Тэгээд байж гээ. Одоо ингээд гарнаа. А би тэгтээ юу байсан бөхөнөө тийм free trails lesson нь бүртгүүлсэн байгаа. А энэ нь болохоор нөгөө нэг удаа үнгүү ингээд сууж туршилтын хичээл байгаа. Тийм туршилтын хичээлд нь бүртгүүлсэн. Тэгвэл миний охин бас яг бүтэн ангит нь бүртгүүлчих юм бол бас явж чадах болов яах вэ гэж бас эргэлзээд юутач туршилтын хичээл суулгаад үзээгээ бүртгүүлсэн. Тэгээ миний охин ч нөгөө юу сая бит хоёрын хит хит өдөр басанд орсон ч амар хөөрхөн өөрөө сэлээд сэлэх биш хөөд сурцсан. Тэгээ ингээ усруу айгүй хөрхэн зоригтай өсөрч ороод тэгээд нэг хөрхэн сэлж мэлхгээ. Тэгээд байгаа тийм болохоор бас нэг мэрэгжлийн бас багшийн тийм зөвлөгөө гэх юм уу те тийм хичээл хэрэгтэй ах гэж бодоод чи одоо бас хүүхд тул энэ өөрөө сэлээ сурчдаг гэсэн лээ. Тэгтээ бас нөгөө амьсгалаа зөв авах одоо хөдөлгөөнөө зөв хийх өөрөө бэртэж гимтэхгүй тулд тэгээд тийм аюулгүй заавчлахаа ч юм уу те яг тийм талаас нь зөвлөгөө авъя гэх тийм семинар класс бүртгүүлээд тэгээ одоо битэр явах гэж байна. Сүнд орчдод амар үнсдэг шүү дээ. Тийм болохоор охиноо өсөж магадгүй гэж бодоод юм жимсний снэк хийгээд бэлччихлээ. Тэгээд бас энд банш чигэнжин. Баншины нөгөө нэг халуун самд нь хийгээ аваа авчийн. Битэр арай ийм хачаатай явж. Би ер нь их том цог үүрдэхгүй байхгүй. Энэ удаа том цог үүрчлээ. Өө миний охин битгий. Энэ нөгөө охиныхоо банш жимс хоёрыг хийцэн төрөвч. Тэгээд битэрийн нөгөө алчуур охины солих ховц. Энэ нөгөө дүүдээ аваач ч өх юмнууд гэх. Иймэрхүү юмнууд байна да. За гарья минь яхаа. Одоо гарья. Ох ямар хэрэг. За битэр swimming school-ийн гадаа ирчихлээ. Бас цагаас эрт ирчихлээ. Тэ угаасаа хоцорсноос ирсэг эрт ирээ хүлээжсэн юм амар ийм. Чи? Big blue swim school гэдэм юу бага? Зөндөө олон хүүхдүүд байдаг юм байна. Ай сурагч охныг хараач тий. Ай. За. Хойл өгтлээ минь яхаа. Миний охин бас хараад харлаа. Энэ амар хөөрхөн энэ хараа. Гаднаас ийм их харагддаг юм байна. That's so cool. За ороорэ. Ай. Let's go. Аа энэ эцэг эхчүүд нь суудаг юм байна. Тэр орж ирсэн хүлээж ингээд 11-с цагт авах үед 5 минутын өмнө бүртгэн гинэ. Тэгээ хүлээж ахаас. Ана Монгол хэм гоё. Бүгд тэгээ багаас нь усан сэлж сурахдаг юм. Басан олон байдаг гоё ахгүй. Цөөхөн идэх юм басантай байдаг. Тэгээ би ч өөрөө сэлж чадахгүй. Тийм болохоор охноо аюу өрхөн багаас нь ийм гоё орчинд байгаа юм чи сэл цугаа гэж боддог.
Зия миний охин битэр хичээлээ дууссан одоо. Утас солилцоод. Тэгээ гарах гэж байна. Эсвэл айгүй хөөрх юм байна. 30 минут хичээл нь ордог. Тэгээд тухтаа гарч байгаа юм да. Хувц солих өрөөний хөөрх юм айгүй олон хувц солих өрөөтэй. Тэгээ эндээ энэ усны сэнс мэнстэй хөөхтөд зогсох юм хөөрхөн шаттай. Энэ айгүй хөөрх шаттай шүү. Хондоо юм шат авмаар юм байна. Яа тийм гэ миний охин яаж хоёрыг юу? Swim class амжилттай байлаа. Хүсээс юм гинэ. Бид хоёр эдний хэвшсэн байна. За ламд юу? Оо, тэр штэ. Мяу мяу. Оо, дуутах юм уу? Миний охинээс муур баригдахгүй нь уу? Миний охинээс айгаад байна уу? Ёо, энэ тийм юм бай. За буугаарай. Миний охин сайн замаа харж, шатаа гарч буу. За өөрөө дэш гарч төгөл. Оо, цөхөр пижин л гарч. Зия. Бид гуру зу паркийн гадаа ирлээ. Яаж миний охин дагдчих юм байна уу? Тэ өнөөдөр миний хайр амраад бид гуру охинтойгоо бид гуру Денвер зу үзээгээд. Тэгээд Денвер зу дээр ирсэн. Явж гин. Тэгээд заавал онлайнаар цаг авах хэрэгтэй юм байлаа. Тэгээд цагаа аваад цахилгаа өгсөн. Тэгээд сайхан орч ирээ. Тэгээд явж гин. Төрөөд явлаа. Тийм. Нөө ингэх юм бол шууд ийшээ явчихна. Аа, зүг зүг. Аа, за за. Эндээ ингээ мапын бараг 1 м явбал байдаг юм байна. Аа, тийм шүү. Ямар гоё гурлаа зураг авах болох вэ? Нэрэ. Бид гурав сая ийм юм, ийм дотор нь орж байгаа зураг авах болох юм дотор зураг авах боллоо. Яг өөр юм байна. Одос хүрээ. Аа, тийм шүү дээ. Ох. Нэг юу вэ? Миний хөмбөг мэддэг те. Аа, шийч. За энэ болохоор юу юм бэ? Ийм сармагчингууд юм уу? Monkey Island гэсэн юм байна. Гэтэл энэ сармагч айн өргөлтөд хорон дотор ингээл алиалаа л байж байгаа айн өргөлтөд оо пингвин гэж. Би нөө бэйжэн дахтаас юм сармагч үдчихсэн байх гэсэн чинь айн өргөлтөд хүмүүс бүр баясгаас орсон бай хорон дотор айн өргөлтөд. Тэ зүү үзэхээр гоо амьтдыг харж баясж байгаа ч гэсэн тэр ингээ хоригдж байгаа амьтдыг харахаар айн өргөлтөд. За анхудаа пингвин орчихтэй. Оо яа бүрий. Сайн халуун байна. Гэхдээ сайн нэг
шууныг нисгэр өссөн чи арай гайхгүй. Сүүлчтэй бас хэрэг юм. Энэ юу юм? Цагаан багваа. Яг харж байна уу? Prayer wheels. Elephant house. Одоо ийшээ Mongolian horse гэд тех байгаан байлээ бас тэмээ байгаан байлээ. Одоо дахин баг энэ нэг юм шүү. Энийг чинь Przewalski юу гэдэг вэ? Адуу гэдэг шүү. Нэг тийм нэг нэр нь. Займ айс крим зармаг авлаа. Охиндоо хилээд ингээ жоохны шахуулцтай. Энэ унлаг. Зуу парк үзчихээ. Хоёр цаг явлаа. Ямаа шаалаад тахын. Хоёр цаг явлаа. Тэгээд надад лав хараад гой сонирхлоо санагцсан амт носны өхөр байсан. Тэгээд анааш. Зебрас гой сонирхлоо санагцсан. Тэгээд нэг усан дотор явдаг чи юу лээ? Далай хав. Тэр бас сэлж мэлж байгаа гоё хэрэгтэй юм байна. За нэг тийм. За зуу парк. Амттын өрөөлөө үзчихээд гэртээ ирчээ. Тэгээ байж ийн. Сонирхолтой юм байна. Гой гой янз янзын сонирхолтой амьтад харах. Тэгэх юм миний охин бол арай нэг жоохон 4 ч юм уу 5 нас хүрээд арай нэг амьтад мэддэг болоод ч юм уу те. Тим үедээ үзвэл миний охин бүр илүү сонирхолтой байх. Гэхдээ яг өнөөдөр хараад янз янзын амьтад хараа гайхаал усуухан өмнө охин заадах. Янз янзын амьтад хараал тэгэл амь сонирхол яссэн. Тэгээ бүр нөгөө нэг юмны очир мэддэг болчоороо үзэх юм бол надад илүү одоо миний охин бүр сонирхолтой хүн шиг нэг юм хөл болчихсон. Тэгээд битээр охин битэр сая энэ талаар нэг swimming class авсан дээр тэрний бас бичлэгүүд орж байгаа. Тэгээд усан сэлтийн хичээл авсан дээр swimming class айгүй таалагдсан. Тэгээд тэр нөгөө нэг тийм угаасаа усан сэлтийн тийм сургууль юм байлээ. Тэгээд baby blue гэд 0-аас 36 сар хүртэлх тийм анги байдгийн байлээ. Тэгээд битэр анги нохноо бүртгүүлчихсэн. Тэгээд битэр 7 хоног болгон тийм усан сэлтийн хичээл авах оролцсон байгаа. Тэгээд тэр газар нь айгүй хөөрхөн юу. Усан юм аймаг гой бүлэхэн юм таатай тийм бүлэхэн тэгээд доторх агаар нас айгүй гой тийм дулаахан хүүхдэрүүсээ тэгэж даархаг усан дотор ард хүн даардаг шүү дээ ерөөсөө тийм биш аа тэгээд бас нэг таалагдсан юм юу гэхээр шалан юм халтардгүй юм эрдгэр чимж тийм юм байлаа тэгэхээр яг нэг тийм kids friendly тэгээд яг нэг тийм бас айгүй тийм цэвэрхэн юм байлаа тэгээд ус мус аймаг байнга цэвэршүүлж юу гэлээд ямар тач нэг тийм технологиор усаа цэвэршүүлдэг гэж хэлээ тэгээд тэр айгүй таалагдсан тэр газар тэгээд охноо би ангитан бүртгүүлчихсэн байгаа тэгээд 7 хоног Нэг удаа битээр тийм swimming тийм тийм хичээл нөхт ингэ тийм зүгээр ингээ хүн харахад зүгээр тоглож байгаа юм шиг харагддаг хэрнээ яг тийм усан сэлэх тийм үндсэн хөдөлгөөний тийм тоглоом оролцуулан гадаг юм л одоо шилээд нэг бөмбөг барьчаад smash гэдэг ахын ингээ усан дүүрээд гараад гээд одоо бодвол тийм нөгөө нэг ингээ даллаж маллаад тий сэлэхэд яг тийм хөдөлгөөнийх нэг үндсэн бэлтгэл одоо нөгөө суурин тавьж өгж байгаа юм шиг санагдсан тэгээд бассейны зүгээр ингээ хана руу хүүхдийг авируулдаг юм уу тий тэгээд нөгөө нэг юу яд Хүүхдийн толгой дээр ингээд шүшүү шиг юмар бас хүүхдийн толгой дээр асхаарэ гэдэг юм лээ. Ингээд хүүхдийн толгой дээр асхаж жагаал баг багаар нөгөө ус ингээд нүүрэн дээр нь хурж дасгаад тэгээд ингээд айгүй алгуурхан нөгөө усан доогоор шумбуулаад гаргадаг юм байлээ.
Тэг би бүр яана миний охин бүр шумбад айх болов яах болов уйлах болов гэсэн чи миний охин бүр яагаадчгүй зүв зүгээрсэн тэгээд өөрөө ч дуртай ах шиг байсан бодвол одоо нэг усан дотороо амьсгаан амьсгаагаа хуваарилдаг ч юм уу тэгдэг байх хөөхд өөрөө рефлексээрээ тийм болохоор яг ийм байгаа дэр нэг тийм сэлэх нөгөө нэг хөрхөн суур тавиад өгчүүл хөрхөн санагдаа оо цай авах юм миний охин арай миний охин ээжтэй цай яаж өгнө гинэ онгойлох юм уу за онгойлох миний охины усан сэгсэгсэн биш тээ За за тэгээ нэг иймэрхүү влог болж байна. Тэгээд миний влогийг үзсэндээ бүхэнд баярлалаа. Баяртай.